Шинэ мэдлэгийг баялаг болгох нь инновац. Инновацийг зөв хөгжүүлснээр амьдралд гарах шин санаа, шинэлэг шийдэл, эерэг үр дүнг бий болгох боломжтой. Орхон аймгийнхаа хөгжлийг хүн рүүгээ чиглүүлж эхэлснээр эрдэмтдийн багийг бүрдүүлж тэднэр дамжуулан шинэлэг инновацийн эхлэлүүдийг тавиад байна. Үүний нэг нь Эрдэнэт шинжлэх ухаан технологийн парк юм. Эрдэмтдийн зөвлөл 2016 оны 9 сарын 16-нд Орхон аймагт байгуулагдсан. За урд нь бол эрдэмтэд цаг үеийн асуудлаар томоохон аж ахуйн нэгжийн судалгаа шинжилгээний ажлаар хэд хэдэн удаа зөвлөлдөөд нэгдээд тодорхой ажил хийжсэн байдаг. Ариун туршлагатай. За бидний байгуулагдсан зөвлөл үндсэн даалгавар бол ерөөсөө шинжлэх ухааны технологийн парк байгуулах. Энэ парк юу их вэ? Яаж ажиллах вэ гэсэн судалгааг бол анх хийсэн. Шинжлэх ухааны технологийн парк гэдэг бол өөрөө улс орны хөгжлийн хамгийн гол цөм түүчээ байх ёстой гэж боддог. Ер нь дэлхийн хөгжингүй орнууд өөрсдөө эрдэмтдээ одоо цуглуул шинжлэх ухааны технологийн парк инновацийг хөгжүүлснээр идэв их тийм хөгжлийн томоохон алхмуудыг хийж чадсан байдаг юм аа. Тийм учраас одоо Монгол улстай бусад аймаг орон нутгад хамгийн анх удаа Орхон аймаг шинжлэх ухааны технологийн парк гэж орон нутгийн өмчт аж ахуйн тооцоотой үйлдвэрийн газрыг байгуулж ажилласан байгаа. За ойролцоогоор нэг жил орчмын хугацаанд манай эрдэмтэд маань бас сайн ажиллаа гэж дүгнэж байна. Орхон аймагт зах зээл өрсөлдөх гагнуурын электрод үйлдвэрлэж эхэллээ. Орхон аймагта импорт орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэж түүнийгээ Эрдэнэт үйлдвэрт ашиглах боломжтой Эрдэнэт шинжлэх ухааны технологийн паркын дэргэдэх гагнуурын электродын үйлдвэр бий болоод байна. Эрдэнэт үйлдвэр компани тухайд үйлдвэрийн үйл ажиллагаанд хоногт 0.164 тонн гагнуурын электрод хэрэглэдэг. Эрдэнэт шинжлэх ухааны технологийн паркын гагнуурын электродын үйлдвэрийн хувьд олон улсын ISO 9007/2008 стандартын шаардлагад нийцсэн олон төрлийн ган нэрж гагнах 3 нэр төрлийн электродыг зах зээлд нийлүүлж эхлэдэг байна. Нийлтийн ажиллагаанд Орхон аймгийн Эрдэнэт төлөөлөгчний урлагийн дарга Пүрэвлав, Орхон аймгийн засаг дарга Батлууд, Орхон аймгийн засаг даргын орлогч Төвшин Жаргал, Эрдэнэт төлөөлөгчний хурлын нарийн бичгийн дарга Эрдэнэт цэцэг, Оросын холбооны улсын Эрдэнэт хот дахь дэд консул Шалимова Ольга Викторовна, Эрдэнэт үйлдвэр компанийн санхүү эдийн засаг хариуцсан дэд захирал Эрдэнэ Нэлэг, Эрдэнэт үйлдвэр компанийн ерөнхий захирлын нийгмийн асуудал эрхэлсэн орлогч Дэлгэр Баяр болон цэг хэлцийн дарга нар хүрэлцээрж нээлттэд оролцсон. За шинжлэх ухааны технологийн парк Монгол улсад анх удаа бие даасан хуулийн этгээдээр ажилласан маш их онцлогтой байлаа. За өнгөрсөн хугацаанд нутгийн удирдлагын байгууллага Эрдэнэт үйлдвэр компани хамт олон инженер техникийн ажилтнууд, эрдэмтэн судлаачид та бүхний туслалцаа дэмжлэгтэйгээр өдий зэрэгт одоо үйл ажиллагаанд тогтворж авах хэмжээнд бол хүрэлцэн ирээд байна. За бид бүхэн шинжлэх ухааны технологийн паркийг 3 үндсэн нэгжтэйгээр бол байгуулсан. За технологи инновацийн төв дээр 2 гарааны компанийг байгуулах судалгааны ажлууд бол хийгдээд явж байна. За үйлдвэр технологийн төвийн үйлдвэрлэлийн судалгааны хэсэг дээр өөрийн электродны үйлдвэрийг одоо байгуулан ашиглалтанд оруулаад байна. За мөн нэлээд шинэлэг бөгөөд томоохон ажил энэ бол хүний экологийн төв байлаа. Хүний экологийн төвийн өөрийнх нь санаа зорилго бол маш том ирээдүг харсан Монгол хүний эрдэнэт хүмүүний эрүүл мэндийг хамгаалах инновацийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх ийм одоо томоохон зорилтыг тавин судалгаа шинжилгээний ажлыг эхлүүлсэн. За энэ онд ингээд химийн сөрөг нөлөөллийг судлах бүрэн лабораторийг ашиглалтанд орууллаа. Орхон аймгийнхаа иргэдийн өмнөөс за энэ санаачлагыг гаргаж бид нар янз бүрээр нийлсэн парктад байсан л да. Тэгээд засаг дарга маань өөрийнхөө мөрийн хөтөлбөрт оруулж за энэ хурлын байгууллагаас дэмжиж за энийг хэрэгжүүлж байгаа, хамтран хэрэгжүүлж байгаа энх баяр захирал, энх баяр докторын сайхан Эрдэнэтийн унган хүүхэд за эрдэнэтчүүд энд хамтран ажилласан орхончууд тэр дундаа манай Эрдэнэт үйлдвэрийн энд зогсож байгаа та бүхний маань хүчинд энэ Орхон аймаг Эрдэнэт хотод импортыг орлох дахин нэгэн үйлдвэр бодиттойгоор үе таалгаа нээж байгаад нийт орхончуудынхаа өмнөөс гүн талархснаа илэрхийллээ юм. Олон улсын стандартын дагуу үйлдвэрлэгдсэн гагнуурын электродууд нь төрөл бүрийн металл хийцийг өндөр чанартай хялбар гагнах, за гагнуурын наалт, динамик, бат бөх чанар, гадаргуугийн хэлбэр, жигд байх зэрэг олон давуу талуудтай байдаг. Энэ үйлдвэр ашиглалтанд бүрэн орсноор Эрдэнэт хотын зах зээлд томоохон түлхэц болох төдийгүй эдийн засгийн хэрэглэлтийг орон нутгад барих боломж бүрдэх учиртай. Тэр тусмаа үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд хамгийн чухал ордог бүтээн байгуулалтын хамгийн
чухал элемент болсон электродын үйлдвэр ашиглалтанд орж байна. Туйлын их баяртай байна үйлдвэрлэгчид. Энэ үйл ажиллагааг хэдийгээр нэлээд удаавтар явж байгаа ч гэсэн өнгөрсөн жилээс эрс одоо эрчимтэй хөгжиж энэ богинохон хугацаанд хөрш зэрэглэлийн орнуудын болон дэлхийн одоо сонгодог техник технологийн судалсны үндсэн дээр оруулж ирж байгаа хийж байж байгаа энэ үйл ажиллагааг харахад бол Эрдэнэ үйлдвэрийн хамт олон бүхэн баяртай байна. Энд бас үр зэрэгцэн цаашдаа ажиллаж хамтран зүтгэх болно. Эндээс гарах бүтээгдэхүүн манай үйлдвэрийн гол түүхийд запас хэлбэрийн бүтээгдэхүүн болж ингэж ажиллах хэрэгтэй хаа гэж ингэж ойлгож байна. Хамгийн гол нь бүтээгдэхүүн маань өөрөө чанартай. Хүн одоо бас орон нутаг буюу цаашлаад одоо улсын хэрэгцээг одоо хангах чанарын одоо хувьд хангах тийм боломж олцоод бүрдүүлэх хэрэгтэй гэж бодож байна. Цаашлаад мэдээж энийг бид бүхэн шинжлэх ухааны технологийн паркийн хажууд байгаа таахгүй. Аж үйлдвэрлэлийн технологийн парктайгаа хамтраад бид нар тухайн парк руу хувь руу шилжүүлэх алхмууд хийгдэнэ. Ингээд энэ шинжлэх ухааны технологийн парк маань зөвхөн гагнуурын электрод хийх үйлдвэр за хүний экологийн төв гэхгүй шөө цаашлаад өөр ямар үйлдвэрүүд байгуулах боломж олцсон гэдгийг судлаж бас ажил хэрэг болох талаар ажиллана. Энэ үйлдвэр 2.5, 3.2, 4, 5 мм-ийн голчтой, 300-аас 400 мм-ийн урттай, 35-аас 200 вольтын хүчтэй бүхий электродыг зах зээлд гаргах бөгөөд хоногт 10 тонн гагнуурын электрод үйлдвэрлэх хүчин чадалтай. Бэлтгэцээ бол яг урдаас оруулж ирсэн байгаа хүний ээлжинд. Тэгээ явандаа бол ханаас авах уу яах уу гэдгээ дотооддоо үйлдвэрлэх үү яах уу гэдгээ бол шийдэж болох байна. Үйлдвэрлэх боломж юу вэ? Боломж бол байгаа шүү дээ. Энийг бол дотооддоо үйлдвэрч манайс төмөрлөгийн үйлдвэр байл. Нэмээд тэр үйлдвэрүүдээр захиалаад бэлтгэцээ авчих боломжтой. Энэ ингээ бэлтгэц маань ийшээ шат дамжлагаар гараад явж байгаа тийм. Эндээс машинаар дамжаад энд одоо тусгай одоо шавхаргаар шахагдаад тэнд бэлтцийг одоо би өстө тэгж л ойлгоод байна. Тэгэхээр яг энэ одоо бэлтгэц маань яг ямар учиртай ямар хөө одоо бэлтгэлүүд байгаа. Яг биелээ ороод ирдэг шууд одоо орж ирэхэд биднээс шингийн шилээр зуураад тэгээд одоо яг бэлэн болцоод багсармал нь нээж байгаа байхгүй. Эндээсээ төмрөө энэ маш төхөөрөмж нь маань төмрөө ийшээ шидэж өгнө. Энэ машин чинь бол тэндээ бүрээд өгчдөг байхгүй. Тэгээ бүрээд бэлэн бүтээгдэхүүн канераар яваад тэнд эцсийн бүтээгдэхүүн болоод очиж байгаа гэсэн. Энэ үйлдвэр нь өнөөдрийн байдлаар 6-аас 8 хүнийг ажлын байраар хангаад байгаа. Сайн мэдээ байгаа бол Монгол улсын зах зээлд бүтээгдэхүүнээ нийлүүлэхийн тулд электродыг их хэмжээгээр хэрэглэдэг оюу толгой зэрэг томоохон компаниудтай хамтран ажиллах боломжч байгаа юм а. За тус үйлдвэр цаашдаа гагнуурын электродны бүх бэлдэц материалаа дотоодоос хангах боломж байгаа эсхийгч судалж байна. За манай улсын тухайд төмөрлөгийн үйлдвэр ажиллаж байгаа учраас электродны төмрөө дотооддоо хангах гарц байгаа гэж үзэж байгаа юм а. Бид нар ерөөсөө хоёр чиглэлд одоо бүтээгдэхүүнийг борлуулах төлөв боловсруулаад байна. Нэгдүгээр үйлдвэр аж ахуйн нэгж, хоёрдугаар барилгын зах зээл. За барилгын зах зээл гарахдаа тодорхой хэмжээний мэргэжлийн холбоод зохион байгуулалтаар бол гарна. Үйлдвэр аж ахуйн нэгжүүдээр одоо үндэсний үйлдвэрлэгчдийнхаа одоо энэ салгуураараа явна. Эрдэнэ үйлдвэр 2018 оны электродныхоо хэрэгцээг авах төлөвлөгөөг бол бидэнд танилцуулсан, бид нартай харилцан ярилцсан, үзсэн, харсан. Одоо ингээд одоо албан бичгийн хүрээнд зохих шатны ажлууд хийгдэж явж байна. Хятад гэдэг том зах зээл, хятад гэдэг том үйлдвэрлэгч бидний хажууд байж хад үйлдвэрлэл эрхлэх бол хүн болгонд бэрхшээлтэй. Хамгийн гол нь чанараараа ялгарна. Үнийн хувьд өрсөлдөхүйц байна гэж. За бид одоо ингээд электродыг ингээд борлуулад ирвэл хятадын электродын үн буурах магадaltaй. Энэ болгоны зөвшөөрөл тооцсон. Хамгийн гол нь чанартай байж тэгээд одоо ижил төвшөнд одоо зах зээл дээр одоо гарьяал гэсэн ийм зорилттой. За Эрдэнэ хотод үйл ажиллагаа явуулдаг тус парк нь технологи, инновацийг хөгжүүлэх төв, үйлдвэрлэлийн технологийн төв, хүний экологийн төв гэсэн үндсэн 3 нэгжтэйгээс гадна дэрэгдээ Эрдэнэтийн зөвлөл ажиллаулдаг юм. За энэ электродны үйлдвэр байгуулахад орон нутгийн төсвөөс одоо шууд тоног төхөөрөмжийн бие хөрөнгө оруулалтын 100 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн. Лаборатори байгуулахдаа 60 орчим сая төгрөгийн лабораторийн тоног төхөөрөмж авсан. За үүн дээр нэмэгдээд судлаачдын ажилласан туршилт судалгааны ажлууд, зарим нэр төрлийн тоног төхөөрөмжүүдийг зохион бүтээж угсрах иймэрхүү ажлууд хийгдээд үндсэндээ электродны үйлдвэр бол өөрөө 250 орчим сая төгрөгийн одоо хөрөнгө оруулалттай. Лаборатори өөрөө нэг хүний экологийн төвийн химийн лаборатори 120-30 сая төгрөгийн өөрөө өртөгтэй болсон байна.
Хүний биед сөрөг нөлөөтэй хүнд металл, хими элемент тодорхойлох төвийг нээлээ. Хүний эрүүл мэндэд сөргөөр нөлөөлөх 22 төрлийн хүнд металл, 5 төрлийн металл бус хими элементийг тодорхойлж судлах, судалгааны үндсэн дээр хариу урвал үзүүлэх судалгааг хийж байна. Хүний бие организм агаар, ус, хөрс, эм тариа, хоол, хүнс гэд бүхэл зүйлсээс их бага хэмжээгээр хордож байдаг. Эрдэнэ шинжлэх ухааны технологийн парк орон нутгийн өмчөд аж ахуйн тооцоод үйлдвэрийн газар нь орон нутагт мэдлэг суурилсан эдийн засаг инновацийг хөгжүүлэх зорилготойгоор ажиллаж байгаа бөгөөд энэ оны 8 сараас өөрийн бүтцийг нэгж болох хүний экологийн төвийн үйл ажиллагааг аль бие осоор эхлүүлээд байгаа юм а. Хүний экологийн төвийн химийн лаборатори нь хүний шүүлс, үс, цус, шээсэнд хүнд металл тодорхойлсноор хүний эрүүл мэндийг хамгаалах, экологийн буюу харьцаж буй орчны химийн сөрөг нөлөөллийг судалснаар урдчлан сэргийлэх чухал ач холбогдолтой. Хүний экологийн төвийн хувьд судалгаа шинжилгээний 50 орчим арга аргачлалыг амжилттай туршид байгаа юм. Орон нутгийн иргэдийн хөгжлийн асуудал дээр бас томоохон ахиц гарна гэж бодож байна. Жишээлх юм бол манай энэ хүний экологийн төв бол тухайн хүн орчноосоо ажил дээрээсээ ч гэдэг юм уу эсвэл хэрэглэнээсээ ч гэдэг юм уу юунаас яг хордож байгаа юм бэ? Ингэснээрээ цаашлаад тухайн хүнд ямар эрсдэл учрах нөхцлүүд бүрдэж байгаа юм бэ гэдгийг судалж байгаа. Ингээд түүнийг яаж сармжуулж болох вэ? Ямар бүтээгдэхүүн хийж болох вэ гэдэг дээр бас судалгааны ажил хийж цаашаа үйлдвэрлэлд нэвтрүүлж ажиллах хэрэгтэй юм аа. Энэ бол манай иргэдийн эрүүл амьдрах боломж олсон маш том чухал үүрэг гүйцэтгэх тийм төв гэж ойлгож байна. Манай судалгааны төв болохоор бүх төрлийн хүн, агаар, ус, хөрс бүх төрлийн объектэд хүнд металлын агуулгыг маш бага агуулгатаар тодорхойлдог байна. Хүнд металлуудыг ер нь тодорхойлдог лаборатори Монголд бараг байхгүй. Тэгээд одоогийн байдлаар бол дандаа хүн рүү чиглэсэн үйл ажиллагаа явуулж байгаа. Цаашдаа болохоор хөрс, ус, агаар гэдэг бүхэл зүйл дээр тодорхойлно. Яг ямар зорилготой гэхээр хүнд металлууд хүний биед ямар хортой байна тэрийг судлаад тэгээд түүнийг сармагжуулж яаж багасгах вэ гэдэг талаар судалгаа хийгээд тийм хор сармагжуулах бүтээгдэхүүн хий. Ерөөсө хэд л бол хэдэн хүнээр зэрэг үзэх боломжтой ер нь бол тэгээд цэцэрлэгийн хүүхдүүд насныхын ангиллаар л ер нь судалгаа юм. Тэгээ хүүхдүүд илүү хордож гэнэ үү эсвэл дунд насныхын ахлах ангийн хүүхдүүд ч гэдэм үү яг юунаас олцоод хордоод ийн гэдгийг судлах зорилготой байна. Монгол улсын хэмжээнд анх удаага нэгдэж байгаа хүний экологийн төв нь хим анагаахын шинжлэх ухааны нэгдэл юм. Энэ төвийг туршиглан томоохон үйлдвэр аж ахуйн нэгжүүд ажилчдаа энэ төвд шинжилүүлвэл мэргэжлээс шалтгааллах өвчнийг бууруулж эдийн засагт үр ашигтай байх боломжтой. За цаашлаад улсын хэмжээнд зохиолоод байгаа өвчний шалтгааныг илрүүлэх боломж ч байгаа юм. За хүний экологийн төв нь 2018 он болон 2019 онуудад үе шаттайгаар биологийн лаборатори, нано биотехнологийн лаборатори зэргийг ажиллуулах юм. Орхон аймаг нь 100 гаруй мянган хүн амтай. Хүн амын хэрэгцээнээс гарч буй хог хаягдлыг хотын төвөөс 18 км зайд орших газар буулгадаг. Энэ нь 80.1 га газар нутгийг хамарч байгаамаа. Энэ хог хаягдлыг бууруулах, гарсан хогийг дахин ашиглах, хогийг эдийн засгийн эргэлтэнд оруулах нь хамгийн зөв шийдэл. За тиймээс ч өнгөрсөн хугацаанд Эрдэнэ шинжлэх ухааны технологийн паркийн зүгээс Эрдэнэ хотын хогны бүтцийг судалж, хог боловсруулах үүдийг байгуулах судалгааг хийсэн байна. Шинжлэх ухааны технологийн парк байгуулагдаад аж ахуйн тооцоолын үйл ажиллагаа явуулж гисэн. Тэгээд аймаг орон нутгад хэрэгцээтэй хэд хэдэн судалгааны ажлыг гэрээгээр хийж өгч. За энэ ажлуудын хүрээнд хог боловсруулах үйлдвэр дөрвөн улирлын хөлөмж ажил байсан. За бидний судалгааны ажил хийгдэх бүрэн дууссан. Тэгээ мэдээж төслөө танилцуулаад явгаар энэ бол арай шинэлэг ирээдүйд хийгдэх боломжтой ажил юм уу гэж нийтэд хүмүүст тав хүнд харагдсан л та. Бид хогноос ямар хогтой юм? Хогноос юу гаргаж ирж ямар эдийн засгийн эргэлтэнд орох юм бэ гэдэг энэ судалгаанууд бол хийцэн. Тэр дөрвөн улирлын хөлөмж бол өөрөө маш онцлогтой. 45 хоногт нэг удаа орох цавдаг, жилд 9 удаа орох цав боломжтой. Харьцангуй чийгшил болон амт чанар өнгө үзмж сайтай ургамал байхаар бас л нэлээдгүй судалгаа хийсэн.
Хог боловсруулах төслийн хувьд өнөөдрийн байдлаар бүхэл судалгаа шинжилгээний ажлууд нь хийгдсэн. За судалгаанаас харахад хотын хогийг дахин ашиглах боломжтой хог болон ашиглах боломжгүйгээр нь ялгаж 80.1 газрыг эрүүлжүүлэх хөрсний нөхөн сэргээлтийг хийх гээд томоохон ажлууд байгаамаа. За хөрөнгө мөнгөний асуудал шийдэгдэхэд уг ажлыг 2018 он болон 2019 онуудад ашиглалтанд оруулах боломжтой төсөл юм. Ер нь хогийг бол 100% боловсруулъя гэж зорьсон. Ерөөсөө орон нутаг аймагаас жил хоногт 7 хоног дунджаар нэг 2000 гаруй тонн хог үүсдэг. Тэгээд энэ тасралтгүй үүсдэг хогийг татаж аваад дахиж байгаль нэмж хаяхгүй. Гэхдээ манай Монгол улсын бусад улсаас ялгардаг нэг онцлог нь шороо болон барилгын материал маш их байна. Гэр орол тэр чигээрээ шороон дээр амьдарч байна те. Хотын төвөөрч гэсэн маш их шороотой. Тэгэхээр энэ шороо өөрөө хогн дотор ороо явчихдаг. Шороо бол бид нар шороо зарна гэж бол байхгүй. Тэгэхээр шороогоор нь буцаагаад тэр 80.1 газрыг тэгшлэх, дарах тэр хаягдсан шороо буцаад тэндээ очиод ямар нэгэн байдлаар нөхөн сэргээлтэнд ашиглагдана л гэсэн тийм хэтийн зорилттой боловсруулсан. Эрдэнэт шинжлэх ухааны технологийн паркийн хийсэн бас нэгэн ажил бол хөдөлгөөний асаалтын систем. Хөдөлгөөр зөөлөн асах дараах шаардлага тулгардаг. Үүнд сүлжээний шалтгаан, энергийн үзүүлэлтийг унгахгүй байх, хөдөлгөөрийн ороомог хэд их гүйдэл дамжуулахгүй байх, механик хэсгүүдийг динамик цохилтонд оруулахгүй байх гэд хэд хэдэн шалгууруудтай тулгардаг. За тиймээс хөдөлгөөрийн асаалтын хувиргагч нь үйлдвэрт маш чухал төдийгүй эдийн засгийн хувьд ч зах зээл дэх үнээс 40% бага үнэтэй байх боломжтой юм. Яг хүчний электроник хувирах техникээр ямар нэгэн инженерийн шийдэл гаргаад бүтээл гаргаад үйлдвэр аж ахуйн нэгжүүдэд нэвтрүүлвэл энэ өөрөө инновац, энэ өөрөө Монгол инженеруудын одоо мэдлэг шингэсэн бааз суурь болох ёстой. За яг энэ палат бол өөрөө Японы Fujitsu контроллерыг ашигласан. Өөрөө энэ одоо хувирах цаа удирдах зорилттой юм төхөөрөмж байгаа. Энэ өөрөө монгол хэлтэй. Өөрөө одоо дахин маргаамжлах боломжтой бүх зураг дизайн шийдлүүд нь бүгдийг одоо бид нэр хийгээд ингээд угсраад үйлдвэрлээд ингээд болцсон. За энэ өөрөө 6 энэ хар трансформатороор хүчний элементүүдийг удирддаг. За яг энэ палат өөрөө нэг л загвар хүчний хэсэг бол өөрөө томоос жижиг болж болно. Энэ бол одоо 22 кВт-ийн хөдөлгөөр зориулсан ийм загвар байгаа. За энэ өөрөө дотроо Германы Синхрон гэж компани хагас дамжуулагчтай. За энээс дээшээ ингээд өндөр хүчлийн хэдэн 10 кВт мегаваттын хөдөлгөөрүүдийг ч удирдах болно. Гэхдээ энэ удирдлагын палат бол зөвхөн нэг л байна. Энэ бүх хувирагчид очоод удирдаад явна гэсэн үг. Бас мөн одоо эрдэнэт үйлдвэрт одоо нийлүүлэхээр эрдэнэт үйлдвэрт ашиглуулахаар туршуулахаар ингээд бэлтэж байна. Ер нь нэг 20 жилийн баталгаатай ажиллах хугацаатай 3 жилийн бүр баталгаад хугацаатай үйлдвэрлэгчээс Эрдэнэт шинжлэх ухааны технологийн паркийн хувьд үе шаттайгаар хийгдэж буй ажлуудын судалгаа шинжилгээний ажлууд хийгдэж байгаа бөгөөд зарим төсөл нь бүрэн хэмжээнд хэрэгжихэд бэлэн болсон төслүүд байна. За тус парк нь шат дараалсан ажлуудыг ирэх 2-3 жилүүдэд багтаан хийх тооцооллыг гаргасан. За цаашид зис бүтээгдэхүүн болон усан суурьт будаг, эмүүлс цахилгааны автомат тоолуур лаз үйлдвэрлэх болон гэр хорооллын дулаан хангамж хөрсний нөхөн сэргээлтийг үр дүндээ хийхэд шаардлагатай судалгааны ажлыг эхлүүлээд байгаа юм байна. Ингэснээр Эрдэнэт хот Орхон аймагт аймгийн засаг даргын санаачлагаар бий болсон Эрдэнэт шинжлэх ухааны технологийн парк нь эрдэмтдийн зөвлөлөөс бүрдсэн томоохон багтай эдийн засгийн эргэлтийг дотооддоо бий болгон хүний хөгжлийг энэ тэргуунд тавьсан үйлдвэрүүдтэй цогц аймаг болох боломж нь ойрхон байгаа юм а.